Kami дүүг бидний мэдээ өдрөр амьдэг хөтөлбөртэй хамтдаа та бүхэндээ баярлалаа. Тэгээ бүгдээрээ эзний үг уншихаас өмнө хамтдаа зэлбэрцгээе. Мөнхийн аваа танд баярлалаа. Энэ шинэ өглөөний төлөө баярлалаа. Энэ өглөө та өөрийн үгээрээ бидний усалж, өөрийн үгээрээ бидний үнэхээр амьдруулж, өөрийн үгээрээ бидний ухааруулж, өөрийн үгээрээ бидний чиглүүлэх болтугай. Та бидэнтэй хамт байж өгөөч гэж эзэн Есүс нэрээр залбирэн гуйжина. Амен. Тэгээд бүгдэрэг хамтдаа Эфес ном үргэлжлүүлээд уншицгаая. Эфес номын 4-р бүлгийн 25-аас 29-ийг хамтдаа уншъя. За бид Христ дотор шин өмсгөл өмсөө гэсэн. Тэгвэл шин өмсгөл өмсөө шин хүн болсон хүн хэрхэн амьдрах талаар Паул энэ бас багсшилтээр хэлсэн бэ. Тэгээ бүгд нэг хамтдаа уншъя. Эфес номын 4-р бүлгийн 25-аас 29-ийг. Тиймд худал хуурмгийг хоршин тавьж хүн бүр хөрштэй үннийг яар. Учир нь бид бие биедээ эргэтнүүд юм. Уурлууч нүгэл бүлт уур хилэн дээр ч нар бүү жаргаг, диаволт байр бүү үг, хулгаас нь цаашд бүү хулгаал, харин ч гачигдалтай хүнд хуалцах юмтай байхын тулд өөрийн гараар сайныг үлдэж хөдөл мөрлөн зүтг. Амнаас ч ямар ч ялцарсан үг бүү гараг, харин хэрэгтэй үед бусдыг босгон байгуулах тусдаа үг хэл. Тэгвэл энэ сонсож би хүнд нэгүсэл өгнө. За, амен. За, бид өнөөдөр шинэ бүтээл болсон бол ийм зүйлийг дагаж мөртгөнэ. За, энд юу гэхээр зэрэг худал хуурмгийг хоошин тавьж. Худал хуурмгийг хоошин тавь. Тэгээд үннийг ярь гэж. Нууц юм гэж ер нь байдгүй. Нууц. За, нууц шүү, битээ хэлэрэг энэ ч битээ хэлэрэг гэж хад нэг л өдөр задарч идэг. За, би энэ нэг үнэхээр амьдралынхаа төршт би нэг өөрөөсөө өөр хинт ч хэлэхгүй нууцсан байх шүү гэж. Тэр нууц зүйл өөрийн хүлч идэг баг. Тэгэхээр үннийг ярих гэдэг энэ зүйл дээр бол нууц зүйл гэж хизээч байдгүй ма гэдгийг ойлгох хэрэгтэй та. Мөн үннийг ярих гэдэг үг нь бас нэг утга байдаг. Энэ ямар утга вэ гэхээр зэрэг өөрийн хэлсэн үг ба амлалтандаа хүрэхийг бас үннийг ярих гэж хэлсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр үннийг ярьдаг нэг юм байх хэрэгтэй. Хотол уурмаас хойш тавиад мөн өөрлсөн ч нүгэл бүү үлдгэж. За, Монголын ардын үг байдаг, Монгол ардын үг байдаг. Өөр биеийг зовоно гэдэг үг байдаг. Тэгэхээр тийм бид нэр уураа уучлаар салих хэрэгтэй. Зарим хүмүүс зөрчил гаргасан хүнийг хараад бухимдаж ууралж байдаг. Харин та энэ зөрчил гаргасан хүнийг хараад уучим сэтгэлээр хүлээж авах хэрэгтэй. Тэгээ эрэг зүйлийг харах хэрэгтэй. Аа, энэ хүн ингэсэн байх. Энэ хүн яарад миний урдуурх гарсан байх гэдэг. Эрэг зүйлээр бодож уураа тайвшруулах хэрэгтэй. Бид тэр хүндлэнгийн хүн таныг ууралж байгаа гэж хизээч мэдхгүй. Таал бухимдаад тэтг. Таал үнэхээр миний хэлснээр хийсэнгүү, миний одоо санаагаар болсонгүү гэж ууралж бухимддаг. Тийм ээ? Эсвэл миний юмд хүрчлээ гэж уурлж бухимддаг. Эсвэл намайг худлаа гүтгэлээ гэж уурлж бухимд. Уур бол маш их гарч ирдэг. Зүгээр байж байгаад янз бүр хөдлөнгөө шалтгаанаар уур гарч ирдэг. Тэгэхээр энэ уурн дээр хэнийг та барьлуулдаг вэ гэхээр энэ уурн дээр читгэр бүгд сатаныг л барьлуулж байдаг. Уураар дамжуулаад сатан ажиллаа хийж байдаг. Маргалдан үсэг одоо үсгэж идэг уураар дамжуулаад хүний зүрх сэтгэл махан биеийг хүртэл өвтгэж идэг шаналгаж идэг бүр унтуулдгүй байдаг. Тэгээд библиэлд хэлэхдээ
нар жарахаас өмнө уура гаргаа гэж хэлдэг. Тэгэхээр бүү уурал гэж хэлээд байгаа. Тэгэр та бүү уурлаа. Амен. Тэгэхэд читгэрийг битээ байрлуул, бас читгэрийн бити цэвсэг бүү бол. Сатан энд аюух цэвсгэлдэг байгаа уураар намжуулаад. Тэгвэл өнөөдөр бид рүү уурлахдаа удаан уучим сэтгэлтэй байх хэрэгтэй юм аа. За мөн хулгай. Бид хулгай хийж болохгүй. Яме. Бид хүний юм чишүүрлэхгүй аавна гэдэг юм хулгай. Тэгэл бид нэг удаа авчи. Хоёр удаа авчи. Гурван удаа авчи. Хүмсэлсаар хүмсэлсаар хулгайч болдог. Тэгэд өөрийгөө хулгайч гэдгээ хүлийн чишүүрдэг. Тэгэд үүнээс залсхийсэн байх ёстой. Нөгөө талаар амнаас ч гарах үгс ялцарсан үг бүү бай гэж байгаа. За бидний ам ариун байх ёстой. Бидний амаар дамжууллаад бурхныг магтдаг. Амаараа бурхны үгийг тунгалдаг. Амаараа бусдыг өрөөдөг. Амен. Бронцоолно бидний ам дуу хоолой бурхан өөр бурхныг магтахын төлөө бидэнд энэ хэл ярэ амыг өгсөн. Амен. Тэгвэл энэ нэг амнаас юм хараал үг. Нэг амнаас бурхныг магтаж яаж зэрэг гарч чадах вүлээ. Тэгм учраас бид амаа захирч хэл ярэнтэй. Үнэхээр өөрө хянамгай байх чухал юм аа. Бид нар нэг мэтгэл уурлахтай хараал үг хэлсэн байдаг. Нэг мэтгэл ялцарсан үг бидний амнаас гарч идэг. Хүнийг үнэхээр доошо хийцэн үг гарч идэг. Мон хүн муха зүрхний үнэхээр өвтгсөн үгийг амнаас эхэлсэн байдаг. Тэгм учраас бид үгэ хянах хэрэгтэй. Харин бидний амнаас юу гарах ёстой вэ гэхээр бидний амнаас бусдыг бусхан байгуулсан үг хэлэх хэрэгтэй. Бусдыг урамшуулсан үг л бидний амнаас гарч ирэх хэрэгтэй юм аа. Энэ бидний бусдад өгөх тэр нэгүсэл юм аа. Амен. Тэгэд энэ багц ишлэлээр бид хэрхэн шин амьдралаар амьдарч чадах вэ? Амьдрах вэ гэдгийг Паул энэ дээр гаргаж хэлсэн байгаа. Тэр шин өмсгөлөг өмссөн хүн худал хурмаас хол байх нь үнийг ярьдаг байх нь уралсан ч нүгэл бүгэлддэг байх нь тэгээд мөн хулгай хийхгүй байх нь дэвэлд зай тавьж өгөхгүй байх мөн ама захирч бусдад бусхан байгуулсан үг хэлдэг байх нэ. Ингээс бидний христэг тэр шин бүтээл болсон байх нэ. За тэгээд энэ бүгдээс та бүхэн бас суралцсан болов уу? Би ч гэсэн бас өөртөө хүлээж авлаа. Би уралгаар замдаа мохоо үг гаргацсан явж идэг. Тэгээ нэгэж гэсэн үнэхээр эснээс гоо цасхыг хичээжээ. Тэгээ та бүхэн гэсэн үнийг ярьдаг байгаасаа гэж. Тэгээ үнэн эрхчлөө өгдөг юм аа. Амен. Тэгэхээр та үнийг ярьж үнэн дотор чөлөөтэй эрхчлөөтэй байгараа гэж таныг уриалж байна. Тэгснээрээ бид нэр дотоод хүмүүс хүчтэй байж бурханд баяр хүртэ үйлчлэх юм аа. Тэгээ бүгд тэр хамттай залбирцгаая. Барилаа эзэн минь ээ. Таны үгийн төлөө баярлаа. Бидэнд бас өөрийгөө олж хараагүй зүйлээ олж харуулсны төлөө баярлаа зээ. Бид өнөөдөр худал хормыг хоошин тавьж уралдаа удаан байж бас бусдыг босгон байгуулсан байж тэр хулгай хийдгүү сатаныг барилуулдгүү байхад та биднийг үнэхээр удирдаарай зээ. Христ дотор шин бүтээлээ. Үнэхээр бид нар хадгалж шин бүтээлээр амьдрахад та бидэнтэй хамт ээж өгөрэй гэж Эзэн Есүсийн нэрээр залбирэн гуйжина. Амен. Амен. Та бүхэн бүгд баярлалаа.